За guys. Өглөөний мэнд. Би юу Temu-гаас дахиад нэг хэдэн юм захиалж үзсэн. Тэгээ тэрийг хамтдаа задлаа гэж бодоод би тэг дээрээс нь гарч байгаа. Нөхөртөө тийм Fika date эсвэл museum date гэдэг юм уу, яг юу гэдэг. Тийм болзоонд явах гэж байгаа. Тэгээд энэ хоёр бичлэг хамт хийчихье гэж бодоод нэг бичлэг нэг хоёр юмыг <laughs> нэг бичлэгэнд хийчихье гэж бодоод тэгээ ямар ч гэсэн эхлээд нимаа задлаад үзье. Би охиноо одоо памперсаас гаргаж байгаа байхгүй юу. Тэгээд кошонк харж исэн. Тэгсэн чинь Temu-гаас гараад ирэхээр нь өө энэ чинь захиалж гэж бодоод тэгээд тэгэхдээ бас нэг жижиг шажиг бах юм авчихсан. <laughs> Тэгээд тэрийг одоо задлаа. Тийм хөөрхөн ягаан өнгөтэй тэгээд ийм динозавр аха. Сайн уу гүнжи? Манай хамт юм задлаа гинэ. Окей. За энийг задалж үзье за. Одоо манай охин чинь өмнөөсөө гарцсан. Тэгээд одоо угжнаасаа гарцсан. Тэгээд одоо памперсаас нь гаргах гээд. Дээрээс нь 100 болцсон юм чинь. Ой ой нэ. Болохгүй миний охин. Тэгээд кошон. Энэ гэхдээ хөөрхөн юм аа энэ. Вау энэ. Вау энэ миний охин. Таалагдж байна уу? Таалагдж байна уу? Вау гинэ. Вау. Пүш. Аа за баярлалаа. Энэ чинийх штэ миний охин. Ямар байна? Сандал гэж бодоод ах юм. Ийм. Энэ ингээд тахитайгаа тэгээд тахилж болно. Тэгээд энийг ингээ аваад тэгээд энийг ингээ салгаад тэгээд цэвэрлж болно. Яста хөөрхөн юм аа. Миний охин суугаад үз. Аш сууч. Ингээ суу биш. Вау, за. Ямар байна? Ингээл пу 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 гэл. Пу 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 гэж. Okay, next. Наадах. Би юу яасан өөртөө бах юм спонж авсан. Энэ нөгөө хамгийн их юутай сайн юутай review-тэйсэн тэгэхээр авсан. Sponge. Дотроо энэ дотроо 20 ширхэгтэй юм байна. Энэ бол надад. Тэгээ би нөгөө гадаанаа юм гэл авсан байхгүй юу? Тийм хөл авсан. Надад бол байгаа. Тэгээд дахиад нэмж авсан. Энэ тэгээд юу ячдаг ингээд орой болчихоор нар буучихаар ингээд асаад аймар гоё хөөрхөн. А заавалчгүй над дээр суух юм. А тэгээд ийм надаа уруулан будаганууд аймар хээдэг болохоор тэгээд уруулан будгаа хийх юм сав авсан. Энэ хөөрхөн юм бэлээ. Ингээд тавьчихдаг. Тэгээ хийчдэг. А тэгээ ингээд дахиад юу будаг мудгаа хийдэг, уруулан будаг тэгээд тийм юм авсан. Энтэйгаас ийм гурав гурав Тийм тэгээд янз янзын юмнуудаа хийгээл энэ ингээд дээр нь ингээд тавьчихдаг юм байлаа. Тэгэхээр ингээд ээжийнхээ шинэ авсан юмыг битгий эвдэлжээрэй. Манай охин аймар чанга гартай болохоор эвдэлчих гээд байх юм. А энэ юу? Энэ ингээ өндөг хийдэг заяа. Ингээд хийчдэг. Тэгээд энэ аймар хөөрхөн юм бэлээ. Өндөгний сав гэх юм уу. Тэгээд энэ ингээл ар араасаа ингээд ирээд ингээд доош ингээд авахаар ингээд доошо буугаад байдаг. Тийм яг юу гэдэг би мэдэхгүй байна. Тэгээ энэ бол аймар хэрэгтэй юм. Тэгээд битгий миний охин. Туршиж үзгээд энэ тэгээ гоё юм бол би дахиад нэг захиална гэж бодож байгаа. Манай өндөг их авдаг, их иддэг болохоор. Яа, Тэгээ дахиад нэг ийм авсан. Энэ тэгэхдээ юу одоо гурав авчихна. Энэ тэгэхдээ ингээд бөгж мөгж зүүлт мүлтээ хийчдэг. Миний ихэнх юм ингээд ийлээдэг ахгүй. Аймар тоостой болчдөг ахгүй юу. Тэгээд иймийг аваад энэ ингээ хөөрхөн юм бэлээ. Энэ чинь ингээ бөгж мөгжнүүдээ хийгээ зүүлт мүлтээ. Тэгээд энэ доороо бас ингээд ийм байлаа. Тэгээд ийм. Энэ надад аймар таалагдаад. Тэгээ энэ бас өөр өнгөтэй юм билээ. Цагаан өнгө, хар өнгөтэй. Гэхдээ би сарлыг сонгосон. Яагаад гэвэл why not? Миний бүх юм цагаан, хар тийм байдаг болохоор өөр өнгө авъя гэж бодоод авсан. Тэгээд дараагийнх нь юм. Энэ бол ингээд хавчай, усны хавчайнууд. Тэгээд энэ дотроо хэдэн ширхэгтэй лээ? Дотроо 5 ширхэгтэй гинэ. 2 3 4 5 1 2 3 4 5 6 7 8 9. Тэгээд ямар ч сан дотроо 9 юм 10 ширхэгтэй байхгүй юу? Тэгээд надад бол хавчаар бол аймар хэрэгтэй. Тэгээд би хавчаар ингээд хүндээ авч явдаг, тэргэндээ авч явдаг, нойрдоо ичдэг, өрөөндөө ичдэг, гал төрөөнд ингээд тавьчихдаг. Тэгвэл тийм заримдаа хэрэгтэй болдог. Тэгээд залхуу хүрсэн үед ингээд яг хажууд байхаар амар идэг. Тэгээд миний ихэнх хавчаанууд угаасаа юу хугараад эвдэрсэн эсвэл алга болсон. Тэгээд шинийг аваад энэ удаа би ийм бор бэж мэш өнгөтэй авсан. Хар тийм. Тийм хөл. Одоо үсээ бас тайрсан болохоор миний үс хавчихад аймар гоё болцсон. Тэгэхээр ийм хавчаар. За ингээ болцсон байхаа. Тийм. Ингээ болчлоо. Одоо би юу яалаа? Заа өмсөөд тэгээд би гарцгаая да. Манай хоёр том юу яатсан байгаа. Эмээ хүүгийн дагаа байхгүй. Тэгээд бид гурвуулхнаа байгаа. Манай нөхөр амарч байгаа одоо 4 өдөр. Тэгэхээр тэгээд одоо гурвуулхнаа юу болзоонд явж байгаа. Тийм. Тэгээд бас хамтдаа та нартай хамт явцгаая. Тэгээд за. За let's go араа. Миний хувцсыг харуул та. За өнөөдрийн болзооны хувцас гэх юм уу? Outfit. 좀 цаашаа даа. Оо энэ артай. Юу. Арай. Тэгээд таавчиг. Та-даа. Алхны. За. Ийшээ ирэх гэж их зам тууллаа. Тэр зүгээр би урсж байна. Хөлөрж байна. Гэхдээ ирчлээ. За орцгооё. Одоо энэ ямар хөөрхөн. Жижигхэн юм байна арай. Ute i, var det Bulland? Nej, ja, jag vet inte. Jag fattar inte heller. Och du vet, hon är fransman kanske. Båten är väldigt berest. Den kom från hämta i Norrland. Och den är. Гэртээ нэг иймтэй бол гоё юм биш үү арай. Нэг гэртээ иймтэй болох аймар хүсдэг. Гоё харагддаг.. Энэ гоё кафены газар ороод ирлээ. Бид гурав. Тэгээд гээд Лобаш пай, кафе, тэгээд ice cream. Ингээ шведийн мороженое ер нь аймар уйдрахтай тийм амтгүй байдаг байхгүй юу? Тэгсэн чинь сая энийг авч үзлээ. Бүр аймар гоё амттай юм байна. Энэ дээрэс нь Kellogg's Готландынх юм биш. Шведийн хамгийн гоё амттай мороженое энэ байна. Бүр вау. Тийм. Ваа, Лили хаана ээжтэй ээж нь жоохон доошлоорой. Би доошлох. Ээж нь жоохон доошлоо. Ваа яа, юу вэ? Юу гүнжнэр вэ? Юу гүнжнэр вэ? Ваа, оо ваа яа. Эргээрэй. Ваа, Лили хараарай. Ваа. Ваа, эргээл. Миний урд гар талтай юм. Ирнэ гэнэ. Иргэн гэнэ.